За сайн байцгаана уу? За та бүхэнд мэрэгчлийн климатикчийн эрх олгох шалгалтанд бэлтгэх шинжилсэн хөтөлбөрийн хүрээнд санхүүгийн тайлагнал 1 жилийн хөтөлбөрийг танилцуулж байна. За энэхүү хичээл минь бол 3 төвшний 2 дахь төвшин буюу мэрэгжлийн төвшний хичээлийн нэг хичээл юм байна. За тухайн хичээлээр юу авч үзэх вэ гэдэг уг хичээлийн тодорхойлтыг бол Нягтлан бод хүртгэлийн олон улсын стандарт, онлын үзэл баримтлал, аж ахуйн нэгж болон групп компани нэгдсэн тайлан хэрхэн бүртгэх, за санхүүгийн тайлан шинжилгээ хийх буюу ашигын бус байгууллага дээр үнэлэлт өгнөлт өгөх гэсэн энэ агуулгын хүрээнд бол тодорхойлогдож байгаа. За энэхүү хичээлээр хэрхэн ямар мэдлэг чадвар олж авах вэ гэхээр зэрэг санхүүгийн тайлагналын онлын үзэл баримтлал, за санхүүгийн тайланг бэлтгэхэд мөрдөж байгаа Нягтлан бод хүртгэлийн болон СТО-ийн стандартуудын агуулга, за хүлээн зөвшөөрөлт, хэмжилт, толиулга тодруулах гэсэн агуулгын хүрээнд бол авч үзэж байгаа. За мөн групп компани нэгдсэн тайланг хэрхэн бэлтгэх, группийн буюу хараат компани, за нэгдсэн ашиг алдагдлын тайлан гэсэн тайлангуудыг хэрхэн бэлтгэх вэ гэсэн энэ агуулгын хүрээнд бол мөн мэдлэг чадварыг олгох хөтөлбөр энэ хүрээнд тусгагдсан байгаа. За мөн энэ дээр бол инфляцтай үеийн бүртгэлийн агуулга бас тодорхойлогдож байгаа. За энэхүү хичээлийг үзэж судлахын тулд эхлээд бол өгөхөр гэрчилгээний төвшин дээр санхүүгийн бүртгэл гэсэн хичээлийг үзэж судалсан байх хэвээр. За ингээд 2 дахь төвшин дээр буюу мэрэгжлийн төвшин дээр бид нэр санхүүгийн тайлагнал 1 гэсэн хичээлийг үзэж судалсны дараа бол бид нар корпорацийн буюу бизнесийн тайлагнал гэсэн хичээлийг үзэж судалж байгаа. За мөн энэхүү хичээл минь бол бусад хичээлүүдтэйг уялдаатай явдгийг та бүхэд бол мэдэж байгаа. Тэгээд өөрөөр хэлбэл энэ дээр бол өгөхөр аудит ба баталгаажуулалт гэсэн хичээлтэйгээ илүү уялдаатай явна гэсэн үг байгаа. Энэ бол та бүхэнд бол ойлгомжтой байгаа. Бүртгэж тайлагнсан зүйлийг баталгаажуулдаг гэсэн үг. За мөн бусад хичээлүүдтэйгээ ч уялдаатай явж байгаа. Санхүүгийн менежмент гэсэн хичээлүүдтэйгээ тийм ээ. За энэ шинжилсэн хөтөлбөрийн агуулгын хүрээнд бол энэ хичээлийн бүтцийг бол слайд дээр үзүүлсэн дагуу бол үндсэндээ бол агуулгыг тодорхойлсон байгаа. За нэгдүгээрт нь бол санхүүгийн тайлагналын тогтолцоо, эрх зүйн зохицуулт гэдэг. За энэ маань бол бид нэр өмнө нь онлын үзэл баримтлал зохицуултын тогтолцоо гэсэн агуулгаар авч үзчихсэн энэ агуулгаараа байгаа гэсэн. За бид нь бол Нягтлан бод хүртгэлийн бодлогыг хэрхэн тодорхойлох вэ? Өөрөөр хэлбэл МБО-с 8 дугаар стандарт гэсэн үг тийм ээ. За СИД нь бол санхүүгийн тайлангийн элементүүдийн хэмжилт болон хүлээн зөвшөөрөлт. За энэ дээр бол бидний өнөөдөр санхүүгийн тайланд хэрэглэгддэг стандартууд бүгд орж ирнэ. Хөрөнгийн болон үр төлбөрийн гэсэн стандартууд. За өөрөөр хэлбэл эндээс МБО-с 8, за тэгээд үндсэн хөрөнгийн болон за тэгээд өөрөөр хэлбэл эргэлтийн бас үр төлбөр гэсэндээ холбогдлолтой бүх стандартууд бол энэ агуулгаараа орж ирж байгаа. Энэ өөрөөр хэлбэл C дээр. За D дээр бол тусдаа санхүүгийн тайлан бэлтгэх тайлагнал гэдэг. Энэ өнөөдөр бид нэр групп компани бүртгэлийг авч үздэг гэжсэн. Энэ учраас энэ дээр тусдаа санхүүгийн тайлан хэрвээ бүртгэдэг бол хэрхэн бэлтгэж гаргах вэ гэдгийг энэ бол бидний D бүлэг дээр бол авч үзсэн байгаа. За үүний дараагаар хараатад оруулсан хөрөнгө оруулалт буюу за бизнесийн нэгдлийн бүртгэл өөрөөр хэрхэн бэлтгэж энэ тайлан бүртгэх вэ гэдэг хараат компани бүртгэл орж ирж байгаа. D болон E-ийн хувьд бол группийн бүртгэлийн зүйл орж ирж байгаа гэсэн үг шүү. F дээр бол санхүүгийн тайлангийн шинжилгээ тийм оролцогч талуудын мэдээлэл гэсэн юм бүлэг орж ирж байгаа. Тэгэхээр энэ бидний аливаа байгууллага дээр бол бүртгэгдсэн санхүүгийн тайлан дах зүйлсийн үр дүн хэрхэн гарсан дараагийн үед бид нар юуг анхаарч дүгнэлтээ гаргаж анхаарах төсөв төлөвлөгөө хийх гэдэг шинжилгээнээс гарч ирдэг гэдгийг бид бүгд мэднэ. За үүний дараагаар G дээр бол санхүүгийн тайлагналын бусад асуудал гэж байгаа. За энэ дээр бол ашигын бус байгуул өөрөөр хэлбэл улсын секторын төрийн байгууллага дээр бүртгэлийг хэрхэн бүртгэх вэ гэсэн зүйлүүд болон инфляцтай үеийн бүртгэл гэсэн ийм зүйлүүдийг энэ G гэсэн бүлэг хэсгээр бол оруулж утсан байгаа. Энэхүү хичээлийн зорилго нь юу вэ гэхээр зэрэг өнөөдрийн дан гац энэ шалгалтанд орж байгаа суралцагчдад биш те мөн өнөөдөр ихтэй сургуульд суралцж байгаа мэрэгжлийн ангийн оюутнууд, за бизнес эрхлэгчдэд тэр дундаа өнөөдөр жижиг дунд бизнес эрхлэгчид болон за тухайн компани өнөөдөр удирдлагууд гэсэн хүмүүст бол өгөхөр өөрийн аж ахуйн нэгжийн санхүүгийн бүртгэлийн талаар бол мэдээлэлтэй байх ёстой. Энэ үндснээсээ энэ бидний өнөөдрийн энэ хичээлж байгаа энэ танилцуулж байгаа хичээлийг унш судалсан байвал ямар мэдлэг чадвар олох вэ гэдэг нь бол энд хичээлийн зорилго дээр тодорхойлж гисэн байгаа даа. За өөрөөр хэлбэл
санхүүгийн тайлагналын онлын үзэл баримтлалыг хэрхэн одоо тодорхойлогддгийг ямар зарчимдаар суурилж бүртгэх ёстой юм те. За ингээд санхүүгийн одоо яг нөө бүртгэж байгаа зүйл нь бүртгэлийнхаа бодлогоороо тодорхойлогдсон байх ёстой. Тэр бодлогоо баримтлаж бүртгэлдээ альва зүйлсийг тусгаж тайлагнах ёстой. Тэр тайлагнаж байгаа зүйл нь бидний түрүүний дурдсан тэр хөрөнгийн болон үр төлбөрийн нөгөө стовста үндэслэж бүртгэгдэж байгаа гэдгийг бол энэ талаарх мэдлэг чадварыг бол одоо олгоход энэ бидний хичээлийн зорилго орчиж байгаа. За үүнээс гадна групп компани нэгдсэн санхүүгийн тайлан хэрэглэн бүртгэдгийн үүн дээр одоо мөн одоо яг нөгөө хөрөнгө оруулалтын хэмжээнээс нь хамаарат өнөөдөр энэ одоо яг төв салбар компанидар буюу нэг одоо групп компанидар бүртгэл хэрхэн хийгдэх вэ гэдгийг талаар мэдлэг чадвар олгоход бидний хичээлийн бас нэг зорилго байгаа. За ингээд мөн одоо яг бидний нөгөө эцсийн одоо яг нөө тайлагнаж бүртгэсэн зүйл дээр санхүүгийн шинжилгээг бол яг хийж одоо хэрхэн тайлбарлаж тайлагнаж удирдлагадаа мэдээлэлээр хангад дараагийн шийдвэрийг хэрхэн гаргаж явах вэ гэсэн зүйлүүдийг бол энэ санхүүгийн шинжилгээ гэдэг хичээлээр бид нар бол авч үзэж судал тэр хэмжээгээр мэдлэг чадварыг олж авна гэсэн үг юм байна. За тэгээд та бүхэн бол яг энэ хичээлийг судалснаар энэ миний дурдж байгаа зүйлүүдээр мэдлэг чадвартай болох нэ гэсэн үг. За үүний дараагаар бид нар дээр энэ мэргэжлийн дипломатичийн эрх олгох шалгалтанд бэлтгэж байгаа бэлтгэгчид буюу суралцагчид нарт мөн л миний одоо өмнөх хичээлийн танилцуулга дээр танилцуулж байсан мөн л тэр одоо схемийнхаа дагуу энэ дээр бол яг бас хамгийн гол зүйл бол юу гэхээр энэ өнөөдрийн яг бидний гаргасан одоо манай институтаас гаргасан багш нарын гаргасан энэ сурах бичгийг бодлого дасгалынхын хураамжийн хамт бүрэн үзэж судалсан байх ёстой. За тэгжээж яг гэхээр тэндээс үр дүн гарна гэдэг бол яг өнөөдрийн бидний үйл ажиллагааны явцад сургалтын явцад бол бүрэн ажиглагдаж байдаг. Тийм учраас та нар сурах бичгээ уншина, видео хичээлээ үзнэ. За бодлого дасгалын хураамжийнхаа бодлого дасыг бүрэн бодож ойлгож авах хэрэгтэй байна. За ингээд энэ хичээлийг үзэж явах явцдаа бас тодорхой хэмжээгээр 2-3-аараа ч юм уу баг болоод бэлдээд явал их үр дүнтэй байдаг. За тэгээд зарим нэг хүмүүс энэ хичээл шалгалтанд бэлтгэж байхдаа зөвхөн бодлого бодоод байдаг. Ингээд онлайн уншихгүй инхээр шалгалтан дээр үр дүн гардггүй. Тэгэхээр бүрэн одоо яг бодлогоос бодно. Энэ одоо сонголтод тестүүд дээр буюу сурах хүчгээс бүрэн уншиж одоо эзэмшсэн байх хэрэгтэй гэсэн үг. За үүний дараагаар энэ дээр сэдвүүтэй холбогдолтой бас нөгөө тодорхой одоо яг томьёонуудыг ч юм уу аль эсвэл тодорхой одоо тийм одоо эргэлзэж байгаа одоо тооцооллуудыг одоо яг тэмдэглэгээ хийж авах нь бас илүү үр өгөөжтэй байдаг. За ингээд эдгээр зүйлийг уншиж судалсны дараагаар өмнөх онуудын тестийн ном сурах хүчин дээр тестүүдийн номон дээр ажиллах нь та нарт яг илүү дадлаг илүү одоо яг нөгөө онлоо баталгаж авах ийм одоо яг боломжийг олгодог. Тийм учраас өнгөрсөн онуудын тест дээр ажиллах дээр нь манай яг институтын жишг тест гэдэг динамик дээр бол байрлуулсан байгаа. Тийм жишг тестүүд дээр ажиллах жишг тест дээр ажиллана гэдэг бол нөгөө цагийг хэрхэн хуваарлаж хэдэн минут цагт энэ тестийг ажиллаж байна гэд өөрийгөө юм сорих боломж бас олгодог гэсэн үг юм байгаа. За ингээд үүний дараагаар энэ шалгалтанд бэлдэж байгаа сургалтанд сууж байгаа гэд нөгөө ажиллаад одоо амралтаа бүрэн бас зохицуулж явах хэрэгтэй. Хитрхээ өөрийгөө ачаалж болохгүй тийм мөн одоо яг ажил төрлөө хооронд нь зөв зохицуулж чадвал одоо яг танараас та бүгдээс өндөр одоо яг үр дүнд хүрэх амжилтанд хүрэх юм үндэс болно гэсэн үг юм байгаа. Тэгэхээр амжилтын үндэс бол одоо дан ганц багшаас биш бас та бүгдээс шалтгаална гэдгийг бол анхаарах хэрэгтэй байна гэсэн үг. За ингээд энэ сургалтын талаар болон манай институтээс явуулж байгаа одоо шинжилсэн хөтөлбөрийн талаар бидний одоо яг нөө гаргасан сурах хүчин дээрээс энэ төр одоо бас нэг санал энэ төр байж болно те. Энэ бүхэнтэй холбогдолтой одоо асуудлыг бол бид нар яг энэ слайдер гарч байгаа мэйл хаягаар байж олон нутцаар болно бид нартай холбогдож мэдээллийг солилцох боломжтой. За та бүхэнд амжилт хүсье.